Da sosuk cino. Bueno, sosuk cino. За энэ юуны цэцгийн дүгнэлтийг бол миний хувьд бол авхан зүйтэй гэдэг байнгын орон дээр би өөрийнхөө саналыг илэрхийлсэн. Тэгээд цэцгийн дүгнэлтийн 3 дугаар хуудасны вэд шүүхийн ерөнхий зөвлөлийн болон шүүхийн сахилгын орооны бүрэлдэхүүнийг нэр дэвшүүлэх ажлыг төрийн эрх мэдлийн нэг институт өөрөө эрхэж сонгон шалгаруулаад томилдог олон улсын жишиг байхгүй гэж заасан байна. Тэг би ч гэсэн энэтэй санал нэг байгаа. Ер нь бид анх энэ хуулийг хийхдээ шүүхийн хараат улс байдлыг мөн улс төрөөс ангид байлгыг гэдэг үзэл баримтлалаар л одоо хийсэн шүү дээ. Тэгээ одоо ингээ эргээд улс төрчд нь өөрсдөө ингээд шүүхэ томилдог ийм л юм болж хувирээд байгаа юм л да. Тэгсэн мөртөө улс төрчдөөс бүрдсэн ийм байгууллагаас одоо энэ томилгооны асуудлыг шийдвэрлүүлнэ гэдэг ингээд зүтгэхэд байгаа гэж юу ч ойлгохгүй байна. Энэ инкэр гүшүүнэ. Тэгэхээр зэрэг би бол энэ цэцгийн шийдвэрийг зөв гэж хараад байгаа. Яг тэгэхээр бид бол энэ хууль тогтоох, үүсгэх байгууллагын үйл ажиллагаа чинь дандаа биеүнээсээ хараат бус байна гэд өнцөө үлэн дээр зарцсан. Тэгээ энэ байдлаар цаашаа явах хэрэг улсын хурлаас хамаарх болчиход байгаа. Тэр нээлттэй сонгон шалгаруулт гээд өчигдөрч гисэн хэлсэн бид их гоё юм ярьж байгаамаа. Нээлттэй сонгон шалгаруултын чинь бол ард түмэн одоо гаргаж ирээд хэлэлцээл одоо бид нээлттэй сонгон шалгаруулт хийн мэн гэдэг байгаа чинь бол ээдэ мэдхгүй одоо хэцүүл боломжгүй юм шиг харагдаад байна. Төрөө одоо хүний эрхийн комиссар ч гэсэн одоо ингээд харагдсан шүү дээ. Тэг хин шалгаруулаад хин оруулж ирээд байгаа ихэнх гишүүд мэдлгүй л одоо тэгэл гараа өргөөл хэдий юм асууж байгаа гараа өргөөл гаргасан шүү дээ. Тэгээ цаашдаа ийм байдлаар давтагдах юм байна. Тэгээ ингээд Дэлгэр сайхан гишүүн 1 минут нэмж үгээ. Тэгээ цаашдаа бол одоо энэ юу харуулах вэ гэхээр бид бол шин бүрэлдсэн одоо үе үеийн парламент ингээд шүүхийн сахилгын ороо ерөнхий зөвлөлөө одоо өөрөө өөртөө байгуулсан ийм үүд хаалгал нээж өглөөдөө л гэж би харж байгаа. Тэгвэл одоо наад хуульч одоо тэгэл нэг утга алдсан юм болж байгаа шүү дээ. Би энэ хууль чинь ер нь нэг урт наслах юм уу гүмүү богн настай хууль боллоо шүү. Цаашдаа ингээд улс төрчдийн гар хөлөөр шүүх явдаг ийм юм руугаа л явж гин шүү гэдгийг бол удаан дараа илэрхийлж байгаа. Тэгээд энэ цэцгийн дүгнэлтийг бол миний хувьд бол хүлээж авах нь зүйтэй гэдэг дээр бол өчигдөрч байнгын орон дээр саналаа илэрхийлсэн. Өнөөдөрч бас би бол энэ үзэл бодол дээр хэвээрээ байгаа. Ер нь нутгийн өөрөө удирдах цусны байгууллагч гэсэн одоо яг л энэ өөрийн гэсэн хуулиараа л явдаг шүү дээ. Түүнтэй адилхан одоо 93 оны шүүхийн хууль, 2003 оны шүүхийн хуулиар тэр засаглал хуваах зарчмаараа одоо явх нь зөв юм болоо даа л гэж бодож байна. За баярлалаа. За энэ хоёр гишүүн хариулъя. За дэлгэр сайхан гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр дэлгэр сайхан гишүүнээ парламент нэг шүүгчдийг бүгдийн 100% томилдог болцсон юм шиг ийм ойлголт бас ярих боломжгүй. Монгол улсын үндсэн хууль хүчинтэй байна. Бүх шатны шүүгч нарыг ерөнхийлөгч томилж байгаа. Энэ заалт өөрчлөгдөг байга шүү. Шүүхийн хуулиар шинэ хуулиар ерөнхийлөгч бүх шүүгчдийг томилж шүү дээ. Одоо ингээд улсын их хурл томилдог болцсон юм шиг яриад байгаа. Улсын их хурл бол шүүхийн ерөнхий зөвлөл ба шүүхийн сахилгын хорооны шүүгч бүс гишүүдийг томилно. Цэцгийн саяны таны одоо унссан тэр В гэдэг дүгэлтийн заалт нь өөрө алдаатай байгаа байхгүй. Би яг одоо таны саяны унсныг дахин уншаад өгч. Шүүхийн ерөнхий зөвлөлийн болон шүүхийн сахилгын хорооны бүрэлдэхүүнийг нэр дэвшүүлэх ажлыг төрийн эрх мэдлийн нэг институт өөрөө эрхэлж сонгож шалгаруулад томилдог олон улсын жишиг байхгүй байна гэж хэлсэн байна. Гэтэл бидний баталсан шүүхийн тухай хуулиар улсын их хурл шүүхийн ерхий зөвлөл ба шүүхийн сахилгын хорооны бүрэлдэхүүнийг нэр дэвшүүлэх тухай нэг ч өгүүлбэр байхгүй шүү дээ. Бидний байхгүй тийм зүйлийг цэц байгаа юм шигээр дүгнэсэн байгаа.
Тийм учраас цэцгийн дүгэлт маань өөрөө асуудалтай байгаа юм байна. Улсын их хурл нэр төвшүүлэхгүй шүү дээ. Таас төвшүүлэхгүй, бич төвшүүлэхгүй. 50 хэдэн одоо иргэд сая энэ сонгож шалруултанд нэрдээ нэр төвшүүлсэн. Энэ чинь өөртөө нэр төвшүүлсэн шүү дээ. Улсын их хурлын нэг ч гишүүн нэр төвшүүлээгүй шүү. Энийг та мэдчихэж байгаа үү зү? Тэгээ энэ цэцгийн дүгэлтэн дотор үнийг улсын их хурл энэ 50 хэдэн хүнийг нэр төвшүүлсэн гэж ийм өгүүлбэр явьж байгаа байхгүй. Тэгэхээр чи энэ цэцгийн дүгэлт маань үнэхээр одоо тийм учир дутагдaltaй гарчжээ. Бошуу туулаа шиг юм болчихжээ. Тийм учраас энэ их суудл маа цэцгийн бас их суудл энэ одоо алдаатай дүгэлтэд бас залруулах ухаа гэдэгт ингэж итгэж байгаа. Баярлалаа. За гүшүүд асуулт асууж хариулт авч дуус.